Дараагийнх нь N3-ийн Wakeda гэдэг дүрм байна. Энэ нь болохоор Natoko гэдэг ийм утга гарч ирж байгаа. За энэ ямар утга вэ гэвэл наны дакара нанода гэхээр ямар нэг юмыг ойлгох үед ашиглагддаг гэсэн. Тийм болохоор тийм тэгж байна. Тийм болохоор тэгж байна. Ийм учраас ийм юм байна гэсэн юм логик тайлбар хийх үед хэрэглэгддэг юм байна. Вакарана кото я фушиги дато омотте ita кото no riyū ga wakarimashita. Буюу мэдхгүй байсан зүйл ч юм уу одоо сонин санагч байсан зүйлийнхаа учрыг нь мэдчих одоо үед энэ дүрмийг ашиглах нэ. За манай Сицузакугийн хараад аваарай. Доошигийн фүцүкэй, икэйошигийн фүцүкэй тийм ээ. Накэйоши болон тэмдэг нэртэй нь болохоор за накэйши на юм уу дэ-ару хоёр ялгийг авах юм байна. За Мэши дээр нь болохоор Мэши Мирукийг ашиглах үед но юм уу дэ-аругийн аль нэг нь авах нэ. За point-ийн нийтлэл харах юм бол нэгийг харъя. Ицу цукаймасу ка хизээ хэрэглэх вэ гэж тэгсэн чинь кайва но накаде наттоку шита токи буюу одоо харилцан яриан донд ямар нэг юм одоо ойлгох үед тий Хиторикото гэж манайхан мэдэх үү? Хиторикото гэдэг чинь өөрөө өөртөө ярих үү тийм ээ? Хиторикото я жибун но атомо но накаде одоо өөртөө ярих үед бас ашиглах юм байна. За жишээ нь харъя. Коно сушия wa yasui. Dakara itsumo hito ga oi wake ka. Буюу энэ одоо тий сушигийн газар маш одоо тий маш гэж бичиг байна. Энэ сушигийн газар бол хямдхан. Тийм болохоор дандаа хүн байдаг юм байна шүү дээ. гэж одоо тий. Тийм болохоор л гэд ясуй болохоор хүн дандаа байдаг юм байна гэ вакека. Дакара хитога ой вакека гэхээр тийм болохоор одоо хүн их байдаг юм байна шүү дээ гэж энийг ойлгосон байна. Ваке гэдэг дүрм ойлгож гарч ирж байгаа гэсэн. За хоёр нь болохоор яку ишони цукаа котоба буюу хамт ашиглагддаг үнүүд нь юу юм бэ гэхээр за дакара нчээс дакара орчихсон ш тийм ээ. Дакара сорэдэ гэдэг чинь тэгээд нарухудо тийм нарухудо гэхээр ойлголоо. Нарухудо гэсэн дори дэ вакеда За Кен-санは彼女と別れたそうですよ. Буюу Кен-сан нь одоо тэр эмэгтэйгээс салсан юм шиг байна. Салсан гинэ гэж тийм. Хэлсэн чинь дакара золиж байгаа энийг байхгүй болох. Бийг нь хараарай манайхан доотлийнх нь бийг. Тэгсэн чинь За дакара сайкин генкига най вакеда буюу тийм болохоор дакара тийм болохоор ойр үед айгуу тийм сулбгаар байгаад байсан юм байна шүү дээ. Генкига най гэхээр одоо тийм сулбгаар хөгжилтэй биш те цоглог биш гэсэн утгаар орж иж байгаа гэсэн. За энэ ч дахиад ребун хэдүүлээ харъя. Карева нихонны жүүнэн сүндэ ита. Нихонгуга жүүнэн жозона вакеда буюу 가래와 니혼이 주는 순대있다. буюу тэр эрэхтэй Японд одоо 10 жил амьдарсан. Нихонгога жозона вакеда буюу одоо Японы хэлэндээ сайн байх ёстой. Тэг? 10 жил амьдарсан юм чинь сайн байх ёстой гэсэн утгаар очиж байгаа гэсэн. Дараагийнх нь Ницуга ару кара генкига най вакеда исгинэ. Ницуга ару кара буюу халуун халуунтай байгаа болохоор генкига най вакед эснэ гэхээр одоо тийм цоглог биш эрүүл сарвал биш байгаа нь тодорхой юм байна гэсэн утгаар очиж байгаа гэсэн. Доотлын уншия. Карева ишяно мусуко дакара ишяни ната вакеда буюу карева тэр эрэхтэй ишяно мусуко буюу эмчийн хүү болохоор ишяни ната вакеда гэхээр эмч болсон юм байна шүү дээ. Тэгээд эмч болсон юм байна. Яагаад гэвэл ээж нь эмч болохоор гэсэн утгаар очиж